Манай ханд нэг ийм зовлон битгий. Ялангуяа энэ манай ах нар. Сайдын сураг гарахаар л гүйчнэ. За хурдтай шүү дээ бас энэ ордны коридороор. Тэг өнгөрсөн жил яг тийм болж ирсэн. Тэгээ манай энэ шадар сайд, батлан хамгаалгын сайд, барилгын сайд гурав сайхан тавигдчихсэн. Яг одоо ингээл ах нь одоо сүүлийн удаа шүү дээ. Одоо өөр шанс байхгүй, ах нарыгаа дэмжиж одоо. Сайхан одоо ингээд намынхаа эв нэгдэл, эв гавыг бариад одоо өсө төрийнхээ ажлыг ингээд сайхан явуулнаа л гэтэл. Тэгээ сүүлдээ хүн танихаа байчин да сарын дараа. Өрөөнд нь ороод явхаар чи хэн блэ, яах гэж юу? А тийм үү, наашаа суу, нэг балга цай уугаад одоо гар гээд ингээд загнаад эхэлнэ. Яг тэр нь ч яах вэ? Тэг яг ерөнхий сайддаа бас хань болж чадах уу? Одоо ер нь нэг бий боллоо гэж боддгоо юм уу? Энэ залуучуудаас нэг нь ч гэсэн хөрх юм энэ төрийн сайд хийж үзэг. Дадлага туршлага сууг, би болохгүй бол хажууд нь хил заа зураа зөвлөөд явъя гэж боддгоо юм уу та? Одоо ингээ байж тээ, гамба мамба энэ инх баяр маяр гэл ингээл залуучууд байж тэр чахлан махлан гэл. Жижиг дунд мунд ярьдаг, энэ үн үхрийн фермер юм ярьдаг хүмүүс зөндөл биш. Тэ. Тэг би зүгээр энийг улаан гишүүнээс асуух гэсэн. Тэгээд одоо манай энэ ахмадууд яадаг вэ гэхээр би нэг юм хэлье. Энэ манай нам жоохон ажин түжин эв нэгдэл нь хагарлаа, цуурлаа. Тэгээд одоо тэр сайд дээр тогтохгүй. Дахиад нэг даргын суудал онгоох сураг гарвал дахиад хурдан хурдан авчих шүү дээ. 3 дугаар 4 дугаар арандаа хийгээл төрийн ордны коридороор. Айгүй л их хурлын даргын сураг гарвал арандаа хийгээ шаашна. Айгүй л бүр ерөнхий сайдын аранд хийгээ шаажиж магадгүй шүү. Давхичиж. Тийм учраас бол одоо иймэрхүү буруу жишгийг нь ах нар маань үлзүүлээд байгаа маа. Энэ намын эв нэгдэл мэгдэл гэдэг юмыг бол одоо тэгэл нөгөө төрийн ноён нуруу туршлага жудаг зарчим мартчих шít. Би одоо өнгөрсөн жил надтай ирж уулзсан сайд уулыг ярьжсэн гурван ахынхаа жишгээр л ярьж байгаа.